гэрлийн цацрагууд хэрхэн ойж гоох вэ за ойлтууд нь яаж үсдэг гэсэн туршилтуудыг хийж байгаа тийм ээ за мөн хэсэгтээ манай мөнгөчм маань гэрлийн цацраг гэж юу вэ гэрлийн цацраг яаж үсдэг вэ гэрлийн цацраг холтуулж ойртуулхад бас одоо хэрхэн хэмжээний өөрчлөлттэй гэрнээсээ дүрсэн одоо бүтгэртэй вэ гэсэн туршилтыг хийж үзсэн за харин өөрчлөлтөд төвшин жаргал маань одоо ямар туршилт үзүүлэх вэ а тийм ээ гэрлийн цацрагийн тухай туршилт үзүүлнэ энэ туршилтаа би гэрлийн сүүдлийг тамсахад бас жижигэн чанар. За одоо бэлтээ гэрлээгөө ойртуулхад бэлт маань томорч бас бүдгэрч харагдав. Одоо жижигэнлэхэд ойртуулхад жижигэрч бас бүдгэрч тодорч харагдав. Нэмэг гэрлээ цэцэг нь ахаад би өсөө өөс бэлт бэлтсэн байгаа. Зүрх байна. Одоо тамсах холдуулхаар холдуулхаар сүүдлийг маань жижигсэж байна тийм ээ. Жижигэрч бас бүдгэрч харагдав. Тодорч харагдав. Одоо гэрлээгөө ойртуулхад хэмжээ мэдэгдэхгүй бас томорч бүдгэрч харагдав. Тэгэхээр гэрлээс юу үзүүлэх чи? Одоо би энэ туршилтаараа бэлтээ сүүдэл хэрхэн үүсдэг вэ гэдэг асуултаас тайлж чадна. Одоо би энэ туршилтаараа бол гэрэл бэлтэд айснаа хадталтаа сүүдэр өгөстө гэдэг л баталгаа даа. Яг үнэ. За өмнөх хэсэгт болохоор мөхчингийн маань хэлсэн зүйл нь юу байсан бэ гэхээр тусгай одоо тусч байгаа одоо тэр бэлтийг холдуулж ойртуулхад хэрхэн өөрчлөгдөж байгааг харуулсан. А харин энэ хэсэгт маань төвшин жаргалын маань хувь одоо тухайн сүүдрийг одоо гарч байгаа бэлт маань өөрөө холдож ойртуулхад бас хэрхэн өөрчлөгдөж байгаа гэсэн хоёр ялгаатай байгаа шүү дээ хоорондоо. Тэгэхээр сүүдэр өсгдөг бэлтүүд бүх бэлтүүд сүүдэр өсөх үү? Бүх бэлт жишээлтэй одоо нэг шилсэн аягатай юусоо тийм томглог төрөөсөө сүүд өсөхгүй. Яг юм гэвэл шууд тэрний нэгтэй шалж байгаа болохоор юусоо сүүд өсөгдөг болохоор тэгэхээр хоёр бэлт байдаг байх нэ. Тийм сүүд өсөгдөг, өсөгдөг өсөх хоёр янз байдаг байх нэ шүү дээ. За дараагийн туршилт нь яваа. Одоо би зөвлөн цэцэрлэг туршилт үзүүлсэн. Энэ одоо цаасан томглог Ахаа. Энэ бүмсэн тацаа гэлээ хэлэв. Энэ бүмсний маань нөхөр гэлсэн цацар чарагдав. Энэ гэлээ онцгойч аа. За. Энэ бас тусах хэвээр тийм үү? За, тусч байна. За, нарийнхын цацрыг бас юу гэдэг вэ? Физикт. Физикийн бидний хэрэг үзье. Үзэх байгаа юм. За, бас л айлхын гэрлийн цацар гэж нэрлэдэг тийм үү? За ямар ч байсан сүүдрийг яаж үсгэхийг манай төвшин жаргал маань нотолж байна. За сүүдрийг бийт одоо холтож ойртуул. Тухайн бийт маань одоо тодорч бүдэрч байгаа бас хатгалж байна үү те. За өөр хэлэх зүйл байна уу? Дуусна уу? За их баярлалаа. Та баяртай амжилт хүсье. Тэгэхээр туршилт маань үнэхээр сонирхолтой байлаа. Дараа нь бас бидэнд олон сонирхолтой туршилтыг хийж үзүүлээрэй. Сурсан зүйлүүдэд үзүүлээрэй. За. Баярлалаа. Баяртай амжилт хүсье. За үргэлжлүүлээ.